ISM-д зориулсан 50 хаусын барилгын ажил өнгөрсөн жилээс эрчтэй өрнсөн юм. Sky Resort-ийн баруун талд байрлалтай хоёр давхар бүхий энхүү барилга нь Богдохон уулын байгалийн тусгай хамгаалалт бүхий газарт баригдаж байгаагаараа онцлогтой. Холбогдох яамнаас тэд зөвшөөрлөө хэдийнэ авсан байна. Мөн улсаас энхүү хаусыг барихад ямар нэгэн мөнгө гаргаагүй бөгөөд газрын асуудлыг засгийн газрын төвшөнд шийдэж өгсөн гэх албан бус мэдээлэл байгаа юм. Тэгэхээр ISM Villa-гийн хувьд бол хувийн ажлын зохион байгуулж байгаа өөрийнхөө тэр хөрөнгө бүгдийг нь банкнд барьцаалаад тэр зээлээр барьж байгаа. Монгол улсад зохиогдож байгаа энэхүү Аз Европын уулзалт эх орноо гадаадд сурчлах 100 жилд олдох ганц боломж гэж төрийн албан хаагчид магтаж байгаа. Харин энгийн иргэд болоод эдийн засгийн нүдээр энэхүү ажлыг харвал хямралын үед цагаа олоогүй эдийн засагт дарамт тулсан ажил гэж дүгнэж байна. Мэдээж энэ иргэнийх мөнгийг ажлын фронт бий болгохт л зарцуулах хэрэгтэй гэсэн. Ойр хөлөөл үйлдвэрлэл нөхөн үйлдвэрлэл бий болох тийм юм жижиг дунд нь байна уу? Ялангуяа дунд хэмжээний үйлдвэрлүүдийг нэгдүгээрт, хоёрдугаарт одоо энэ зогсцоход байгаа. Одоо ингээл энэ байшингууд ингээл зогсцсон орон сууцнаас эхлээ байшингу зөндөө шүү дээ. Ийм мэт юмдаа зарцуулсан бол энэ чамаг л үйлдвэрлэлтэй байсан. Улсын төсөөс 20 тэрбум төгрөгийг ASEAN-д зарцуулахар болсон. Албан бусаар энэ арга хэмжээнд зарцуулагдах мөнгөнд дүн 20 тэрбумаар хэмжигдэхгүй гэдгийг хин хөнгөө мэдэж байгаа. Нэмэлт мэдээлэл дуулгахад ASEAN-д ирэх төрийн тэргүүнүүдэд үйлчлэх автомашиныг хувийн хөвчлийн хөрөнгөөр авч улсаас нөт дээр нь чөлөөлөхөр ярьж байсан ч хувийн компаниуд өндөр үнээр худалдан авсан бензиг Монгол улсад дараа нь худалдаж авах эрэлт байхгүй гэж үзээд энэхүү ажлаа зогсоосон юм аа.